сайн байцгаана уу? 100 солигдохын өмнө бид 100-ны мандлаа хэмээх эрхэм нэрийг зөвхөн сайн сайхан үйлс бүтээгчдэд олгож байсан. Гэвч харахгүй, ярихгүй, өнгөрөх аргагүй сэдвүүдийн тухай 100 дөнгөж эхэлж буй энэ үед бүгдээрээ шүүн хилцэж, авах сургамжаа авч, гээх мухаагаач гэж гэмтэн нь гимээ мэдэж тэр чинээгээр нийгмийн цэвэршиж авбал яасан бэ гэсэн үднэс энэхүү хар бараан сэдвийн анхны шалгаруулалтын тухай цовдол нэвтрүүлэг бэлтгэхээр шийдсэн юм. Тийм ээ, бид улсын ерөнхийлөгчийнхээ мөрөн хөтөлбөртөө тусгасан хэрэгжүүлж байгаа 100-ны шилдэгүүдийг тодруулах энэ арга хэмжээг цаашаа дэмжиж, хүрээг нь өргөсгөх санал дэвшүүлсэн юм. Үүний дагуу 100-ны мандлаа дуурийг санал асуулгаар тодрууллаа. Зооны мандал лоувер номинацид Айбекс Маламас өгсүүлээ. Банкны цогмон авдаг үйлдвэр казино төрж байтугай 90 саяын ганц хүн хэрэг хүртэл нэр дэвснээс хамарсан хүрээ оролцогчдын рейтинг эдэж ашигласан хөрөнгийн хэмжээ хийгээ төвлөхний анхаарал хамгийн их өртснөөр Эрдэнэ концерний хэрхэн зохион байгуулалтаагаар хууль өсөр хөвчлэн авсан явдал аргагүй нэгдүгээр шалгарч байна. Зүйлийг анхааруулхад энэ бол бидний мэдэх өнөөх Эрдэнэ үйлдвэр биш. Эрдэнэ концерн хэмээх улсын үйлдвэрийн газрыг хувийн компани болгочихсон тухай асуудал юм. Энгийнээр тайлбарлая. Энэ бол өнөөх 100-ны лоувер гээд байгаа Эрдэнэ концерн. Харин энэ бол монголчууд бидний бүхэн жилийн төсвийн орлогын маань бараг 30%-ийг дангаараа бүрдүүлдэг бидний мэдэх уулын баяжуулах Эрдэнэ үйлдвэр. Гэтэл 100-ны мандлаа бүтээн байгуулалтаар оны өмнөхөн шалгарч байсан энэ том үйлдвэр маань энэхүү концерн хэмээх их айлын дөнгөж 10% нь л болж байна. Тэгэхээр та мандлаа дуурайж шалгасан эхний үндслийг эндээс харж байгаа. Хоёр дахь гол үндэслэл хэвлэлийн нийтлэл. Үнэн дээр Эрдэнэтиг төрсэн сэдв Монголын олон төсөний хөл дээр нь босгож, морлуултын орлогыг нэмэгдүүлж, сэтгүүлчдийг ямар тач өөригөө зовоож, ерэн сурвалжлах хайн гүөхгүйгээр сонныхаа зайг дүүргэчийг хангалттай сэдвэр тэжээсэн гэж хэлэхэд болно. Бас заримыг нь мөрдөн хавчилтанд оруулж, сонингийнх нь бүх дугаарыг хураалгаж, зүгээр байх аргагүй болгож байсан цорын ганц сэдв бол яа харахгүй Эрдэнэтиг төрсэн элдв явдлуудыг хүндсэн сэдв байлаа. Энэ бол зөвхөн баримт. Нэвтрүүлгийн хэхний дугаарт ийхүү шалгаруулах болсон үндслэлээ батлахын тулд хэвлэл нийтлэгдэж, телевиз радиогаар тэр үедээ засагдж олонний хүртэл болж исэн нийтлэл баримтуудын зармаас дахин нэг сануулж байна. 1926 онд Дэвслийн засан газар гарч ирсний дараа ерөнхийсэд асан инх сайхан Эрдэнэ үйлдвэртэй зочилж, шинэ үйлдвэрийн тууцыг хайшилцаж байла. Ингэхдээ тэрээр утган билгийг уулын үйлдвэрийн маш сайн боловсон хүчин ажиллаал сайн хийж ивэл хэвлэлүүдэд бичээд байгаа шиг түүнийг огцруулах шалтгаан байхгүй гэсэн утгатай үгийг сэтгэл ханамжтайгаар өгүүлэн тууцыг нь хайшлан өгч байжээ. Үүний сацуу засаг эрхийг шинээр авсны хувьд төрийн гисэн бүртгэлтэй байгаа бүхий л аж ахуй нэгжүүдийн шалгалт оруулж хэдий хэрийн хөрөнгөтэй юу хүлээн авч байгаагаа мэдгэтгэхэр сангийн яам, төрийн өмчин хороо, татврын алба, хууль зүйн яамныхныг оролцуулсан шалгалтын хэсэг байгуулан ажилд нь орул. Иймэрхүү шалгалтыг тэр үед төрийн өмчийн бүхэл газруудад явуулж байсан бөгөөд Эрдэнэт ч бас үүнд хамралтгүй үлдэх учиргүй байсан. Харин энд ажилласан ажлын хэсгийн дүн санаанд оромгүй байлаа. Шалгалтын явцад Эрдэнэт үйлдвэрийн удирдлагын тэдгэрийг хүрээлсэн ашиг сонирхлын бүлгэлүүд хяналт муутай төрийн өмчийг нарийн бодож боловсруулсан төлөвлөгөөтэйгээр тодорхой үе шаттайгаар хэрхэн хувьтай завшиж тэр бумаар нь яаж салхинд хийсэгдэг байсныг сонгодог гимэр жишээ дэндүү олныг олж үзэн толгойго барьж байла. Эрдэнэт үйлдвэрдэх ийм байдал нь Монгол улсад урд өмнө гарч байгаагүй өөр тохиолдолтой зөрүүлүүлэх аргагүй хамгийн том өмч ашиглалын хэрэг мөн байна гэдэгт ажлын хэсгийн гишүүд бат итгэсэн авч тийм гэдэгт олон нийт итгэж өгөхгүй байлаа. Учир нь энэ бол итгмээргүй явдал байсан юм. Энэ хэрэг бол урд өмнө Монголд гарч байгаагүй хамгийн том өмч ашиглалын хэрэг гэдгийг одоогор баримтаар тогтоогоод байна. Зүрлэх юм бол байхгүй л дээ. Тэгээ зүрлээд та хэлчих юм байхгүй. Энэ Эрдэнэтийн хэргийг хэр зэрэг шударга шийдэх нь манай хуулийн байгууллагуудын хэр зэрэг коррупцид автагдсны илэрхийл болох ёстой. Бид бол эрх хэмжээнийхээ хүрээнд баримтыг, фактыг илрүүлж тавьсан. Эннээс бол одоо ямар хэрэг үүсгэж, ямар дүгнэлт гаргах гэж манай хууль шүүхийн байгууллагад явж шалгуур болох үү? Болно.
1995 он Эрдэнэт үйлдвэрээс гайлд мэдүүлснээр тос үйлдвэр 268 сая 594 мянган ам долларын үнэ бүхий 446,180.2 тонн зэсийн баяжимлыг гадаадад гаргажээ. Үүнийг сангийн амд мэдээлэхдээ 179 сая 500 мянган ам долларын 293,036 тонн зэсийн баяжимлыг экспортлсон гэсэн байна. Энэ хоёр мэдээний зөрүү нь 89 сая 94 мянган ам доллар буюу 1 долларыг тэр үеийн ханш 800 төгрөгөөр бодвол 70 гаруй тэрбум төгрөгийн зөрүү гарч байна. Энэ нь 70 тэрбум төгрөг бүртгэлээ сангид үлдэж хин нэгний харманд оржээ гэсэн бодит дүн. 1996 он дахиад энэ хоёр мэдээний зөрүү 39 сая 609 мянган амрикт доллар буюу 32 тэрбум төгрөгт өрчээ. 1995 оныхта нийлээд 100 гаруй тэрбум төгрөг. Энэ бол бараг 10 мянган айлын тохлог орон сууц барих мөнгө. 1997 онд Оросын холбооны улсын гайлийн мэдээнд Монголоос 45 сая 403 мянган ам долларын зэсийн баяжмал орж ирсэн хэмээн бүртгэжээ. Энэ бол монголчууд хин нэгнийг муучлах гэж зохион бичсэн тоо биш, хойд хөршийн гайлийн албан ёсны мэдээнд тэмдэглэгдсэн баримт. Гэтэл Монголын гайлийн мэдүүлэгт энэ тоо 7 сая 637 мянган ам доллар болтлоо бууран бичигджээ. Энэ нь 37 сая 776,400 ам долларын бүтээгдэхүүн бүртгэлээ сангид Оросын холбооны улсад зарагджээ гэсэн үг. 1 долларыг мөн л 800 төгрөг гэж бодвол энэ нь 30 гаруй тэрбум төгрөг болж байна. Мөн онд буюу 1997 онд Хятад улс Монголоос 116 сая 702 мянган ам долларын зэсийн баяжмал хүлээн авсан гэсэн бүртгэл байхад Монголын гайл хэлээр ердөө 869,800 ам долларын зэсийн баяжмал гаргасан гэж бүртгэжээ. Зөвхөн 115 сая 883 мянган ам доллар. Ингээд Эрдэнэт үйлдвэр 1997 онд нийт 8 тэрбум 506,900 ам долларын зэсийн баяжмал гаргасан гэж бид итгэж, тийм л байдгийн багтаа гэж бодож автал хоёр хөршид маань 112 сая 106,000 ам долларын зэсийн баяжмал зарагдчихсан. Эрхэм Эрдэнтийн боссууд дундаас нь 153 сая 599,410 ам долларыг өөрсөдөө унагчихсан явж байна. 153 сая доллар төгрөгөөр бол 123 миллиард төгрөг. 1995-96 оны зөрүүтэй нийлүүлвэл 200 гаруй тэрбум төгрөг болж байна. Энэ мөнгөөр хэнийг ч худалдан авч болно. 76 гишүүн бол юу ч биш. Тэдэнд тус бүрт нь 10 сая төгрөг өгөхөд л нийлбэр нь 760 сая төгрөг болно. Энэ бол 200 гаруй тэрбум төгрөгний ердөөл 0.38%. Учир нь 200 гаруй тэрбум төгрөг гэдэг бол Монголын бүх ажил үйлчүүдэд хангалттай цалингууд Улаанбаатараас замын өд хүртэл хар зам тавьчихад элбэг хүрэлцэх мөнгө. Гок түүнийг тойрсон нөхцөл байдлын талаар Монголын хэвлэлд маргаан тасрахгүй байгаа нь Монголын засгийн газар болон парламентд өдөр тутам хилцдэг асуудал болов. Хэдэн сарын туршид Москвагийн байр суурийг тайлбарласан өгүүлэл нэг биш удаа гарлаа. Үүнээс үүдэн улс төрийн хувьд сүудэрт байсан Шумайка гэж гинэд гарч ирээд дипломат ёсыг мартан монголчуудыг сүрдүүлэхийг оролдов. Тус үйлдвэртэй холбоотой аливаа асуудал улс орны эдийн засагт нөлөөлж улс төрийн хүчнүүдийнх нь эрх ашигийг хөндөдөг юм. Экономистский газета санны сургуулагч Сергей Алиевийн тэр үед бичиж нийтлүүлж байсан зүйл Эрдэнэт үйлдвэрийн Оросын талын хувийг төлөөлж байсан хуучин зөвлөс социалист бүгд найрамд холбоот улсын өнгөт төмөрлөгийн яам татан мөгсний дараа Оросын эрх ашгийг зорвет цэвтмэт хэмээх төрийн өмчөд нэгдэл төлөөлөх болжээ. Дараа нь энэхүү нэгдэл маань хувь нийлүүлсэн нийгэмлэг болон өөрчлөгдөхтөө хувьцааных нь дөнгөж 24% Орос улсын төр эзэмшин үлдсэн 76% нь хуулийн бусад этгээд хувь хүмүүст очисон байна. Монголын төрийн өмчийн хорон дараагийн энх хуулд зарб үйшээ зэгмэтийн хувьцааны хуваарилт нь хууль ёсны хэсэг талаар Оросын төрийн өмчийн хороонд хүсэлт явуулж байсан билээ. Оросын холбооны улсын ерөнхий прокурорын орлогч Давидов бас энэ талаар Москвагийн арбитрийн шүүхэд зарг мэдүүлж байсан юм. Монголын тал үүнд сэтгэлээ дүгссэн дараах шалтгаанаар тайлбарлагдана. Засан газар хоорондын хилцээрт зааснаар хоёр талын нэг нь өөрийнхөө хувийг гуравдугч талд худалдсанаар худалдааны давуу эрхийг нөгөө тал эдлэх ёстой юм аа. Лавтек сурвалжуудын гэрчилж байгаагаар Оросын хувийг 120 мянган доллараар үнэлсэн бөгөөд энэ мөнгийг Монголын засгийн газар байтугай дунд гарын 8-ын олж чадах байлаа. Түншүүдийн харилцаанд мэддэгдхүүс хурцтанд байдал үүсгэсэн өөр нэг зүйл нь үйлдвэрийн ерөнхий захирал Одхон Бэлэг юм. Одхон Бэлэг Монгол Ардын хувьсгалт намын гишүүн бөгөөд ерөнхийлөгч багмын дотны хүн. Түүний байр суурь үнэхээр бат их байсан ч Эрдэнэтийн байдал нэг л биш. Их хэмжээний мөнгө төрийн хяналтгаар урсч байна гэсэн яриа газар авч байлаа.
Энэ бүх байдлыг харгалзан үзээд Эрдэнтийн санхүү аж ахуйн үйл ажиллагааг хянан шалгах Монгол Орсын хамтарсан комисс байгуулагдлаа. Шалгалтын дүнгээр түүнд төрийн өмчийг хуу хүмүүст хууль бусаар шилжүүлсэн хоёр зүйл ангаар эрүүгийн хэрэг үүсгэжээ. Эрдмийн Эрдсам, Эрдэнт концерн бусад үйлдвэртэй харьцуулахад хууль бус давуу эрхэлж байсныг тогтоосон байна. Эдгээр үйлдвэрийг байгуулагчид нь отхон билгийн ойр дотны хүмүүс байсан нь эргэлзээгүй. Зарбиц Свитмет Орсын элчин сайдын яамны итгэвтэй дэмжлэгтэйгээр отхон билгийг өмөрөв. Түүнээс гадна үйлдвэрийн баримт бичгүүдийн үлэм чиск нь алга болж тамга тэмдэг нь хүртэл сураггүй болжээ. Уулын үйлдвэр хүнд нөхцөлд ажилтдаг ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэхээр нийгмийн дэмжлэгийн сан гэгчийг байгуулжээ. Үүнтэй зэрэгцээ хамтарсан үйлдвэрийн оролцоотойгоор үйлдвэрийг хөгжүүлэх, шинжлэх, нийгэм ахуйн барилга байгууламжуудыг барих Эрдэнэт Дестрой, Дестрой Инвест хэмээх барилгын байгууллагууд үүссэн байна. Харамсалтай нь нийгмийн дэмжлэгийн энэ сан жирийн ажилчдад хүртсэнгүй бололтой. Хэвлүүдийн нийтлээс харахад Эрдэнэтэд байх тусгай 11-р хороолол, баячуудын хороолол гэх мэт онцгой нэртэй объектууд нийгмийн дэмжлэгийн сангийн хөрөнгөөр санхүүждэг байжээ. Байгуулсан гэрээний дандаа Эрдэнэт үйлдвэрт алдагдaltaй байхаар хийгдэж, ашгийг нь хамтран эзэмшгээр зохион байгуулагдажээ гэсэн таамаглал эндээс гарч байгаа юм аа. Гэвч элдв таамаглал сэтгүүлчдийн энэхүү 100% өөрийн тухайд өвшүүлсэн олон санаа, үнэмшгүүц нийтлэл мэдээ материалуудыг төр орхин тэр үед дэд бүтцийн улсын хяналтын албаны эдгээр үйлдвэрүүдийн үйл ажиллагааны үр дүнд өгч асан албан ёсны актаас эхлээд төлөвлөв. Эрдэнэт үйлдвэр Строй Инвест төвцөөд компани хооронд тооцоо нийлсэн 1998 оны 11-р сарын 26-ны өдрийн актанд 45 гэрээний 28 сая 966 мянган ам.доллар, 1998 оны 11-р сарын 1-ний өдрийн актанд 6 гэрээний 10 сая 698 мянган ам.долларын санхүүжилтийг тус тус хийхээр болсон тооцоо үндэслэлийг шалгаад дэд үтсийн улсын хяналтын албаны 99 оны 4-р сарын 7-ны өдрийн 1 тоот актаар үн бүрдлийн үндэслэл тооцоо буруу хийгдсэн хүчин төгөлдөр бус баримтад тулгуурласан байгааг тогтоосон юм. Эдгээрээс зарим нэг хийцийн үйлдлийн дутууг дурдвал ихэнх байранд халаах хэрэгслийн тоошрхийг дутуу, халаалтын өгөх буцах босоо шугамд хаалт тохируулах тавиагүй, сантехникийн хэрэгсэл бүрт хаалт арматур хийгээгүй, гадна ханын зузааныг 51 см болгосон зураг төсөлдөр болохоор 64 см зузаантай гэсэн байна. Дотор хан шал хазгаа мөрөө өсрөгцөн, барилгын нийт хэмжээг зураг төсөл заасан хэмжээнээс 1.2 м-ээр багасгасан. Адрын эрдэс хөвөн дулаалгыг ил орхисон нь бороо цасны усанд норж хавтангийн заацаар нефт гоождог зэрэг болно. Гэрээ хилцэл үн үнэлгээний талаар хамтарсан Эрдэнэт үйлдвэр Строй Инвест хувьцаат компани хооронд тооцоо нийлсэн 98 оны 11-р сарын 26-ны өдрийн актад урдсан 45 гэрээний үн 28 сая 966 мянган ам.доллар байна. Дээрх гэрээгээр гүйцэтгсэн ба гүйцэтгэж буй барилга угсралтын ажлын төсвийг хуучин зөвлөлт холбоот улсын 1-р бүсийн нутаг дэвсгэрт мөрдөх 1984 оны үнэлгээг суур үн болгон тодорхойлжээ. Уг суур үн болох 1984 оны 1 рублийг 1994 оны рубль шилжүүлэхдээ 4973-аар өсөгчээ. Үн дээр нэмээд 1994 онд өсгөн тооцсон 4973 рубль дээр нэмэгдэл зардал, төлөвлөгөөт хуримтлал болон бусад дайвар зардлуудыг оруулан тооцож 1826 гэсэн коэффициентээр үржүүлж барилга угсралтын ажлын бүрэн өртгийг тодорхойлсон байна. Ийхүү коэффициент хэрэгэлснээр 1984 оны 1 рубль маань 9066 рубль болж байна. Энэхүү баримтаас үзэхэд тэд рублийг 9066 дахин өсгөн тусгажээ. Тэр үеийн ханшаар 1 рублийг 5 төгрөг гэж тооцоход энэ тоо 45380 дахин өссөн харагдана. Аливаа ашгийг өсгөж нугалж болох авч 10-20 дахин гэж өчүүл өнөшхөн цөөн гардаг. Гэтэл энэ бол 10-20 дахин биш, бүр 1000 дахин ч биш, 45380 дахинаар үнэлгээг нь хий өсгөн мөнгө унгаж байсан баримт. Билээ уул нэг том нөхсөр аппарат болсон шүү дээ. Мапыгийн социализмын дэглэмд ажилттай атгсан капитализмын идэлтээр Эрдэнэ компани Эрдэнэ тэндүү Эрдэнэ төлөвлөрийн концернэрийн дор үйлдвэрийн хөрөнгийг өрн таран хийсэн албан тушаал ашиглал энэ тэндүү хувийн компани пүүсүүд байгуулгад бүх дарга нар нь хуваагаад авцсан хувьчлал да. Тэр дарга нарын нэрээс эхэлэл энэ Эрдэнэ компани гэхэд
энэ кесегийн дарга байсан дандын жи ухаанд хуйчилд нөгөө тайсан. Соёлгаа гээл Эрдэнтийн үе төрийн соёлгаа байсан тэрнийг дандар гэдэг дарга эмчэд бол хуйчилж өгсөн. А тэгээд хужиртыг бол авир мэдгээд энэ юуны дарга байсан, соёлгааны дарга байсан хуйтартыг хуйчилж авсан. За тэгээд энэ шайргын үйл дүргээд Орос Монголын хамтарсан юуны хөрөнгөөр баригдсныг Дэнчиг сүрэнгээ намын хороон дарга байсан. Ингээд хуйчилд дарганаар бол хуйдаан бүгд үйл дүртэй байсан. А үйл дүрийн энэ хөрөнгөөр буруугаар ашиглаж одоо амийн хуйдаан байшингууд их барьсан үйл дүрийн ажилтны нэрээр бомбоор барилга барьсан. Тэр энэ саястангийн бай дээдсийн хөрөнгөд энэ гордд байж байгаа. Дандаа дарганаар уран энд нэр техникийн ажилчид ард өөрсдөө бол ажилчид ороороо насаараа төлдөөхгүй нэг нь 80-аас 40 сая төгрөгийн барилга нэртэй. Тэгээ голцоо дарга нар орж байгаа. Аа хэвэлсэн 69-уд тэднийг бол дарга нар бүгд хойдоо авсан. Зээлийн жирмаа. Аа өшөө албаны төргүүдэн дандаа туяатуудтай усгүй. Эрдэн түүлдвэрт танилталтай нэг нь Монгол улсынхан зах тэрээс бараа бөөндөж яваад нэгээс хоёр нуглан шахаж болно. Вагон вагонор бэлгэж авч байсан бидэнд нуурмар өгөх байхаа гэж гайхаж байсан. Дарга нар л хэрэглэж дуусаа вэ гэмээн ажилчид хоорондоо ярилцсан инээлтэн. Үйлдвэрийн технологид ордог улаан давс Улаанбаатарын аж ахуйн нэгжүүдэд 1 кг 400 төгрөгийн үнэтэй байхад Эрдэнэ төвлөрт 4000 гаруй төгрөгийн үнэтэй байдаг. Бараа материал бүхин ийм үнийн зөрүүтэй. Гэтэл гинтхэн их гал гарч гокийн өндөр үнэтэй байгаагаа хадгалдаг агуулсан шатлаа. Бараа материалын тооллогтой давтсан энэ төмөр жинхэнэ утгаараа Монголын анхны хорлон сүтгэх ажиллагаа нөгөө талаар өмч хөрөнгө эдснээ муух орлог гэж үзэхээс өөр аргагүй юм аа. Энэ бүх нүдэн дээр нийл явагдах улаан цай мэдэж ашиглаад байгаа явдлыг төр засаг яагаад олж хардггүй нь бас нэг онцлог. Хэвлэл нийтлийн мөрөөр хэрэг үүсгэх заалт байсаар батал Монголын цагдаа нүдэн олоо жихэн дүлийн өргөн. Тэрч байтугай хариуцж байгаа төрийн байгууллагын шүүхэд өгөөд байхад шүүх хэрэгсэхгүй болголоо гэсэн мэдээ хэвлэлийнх нь тийм ч их утгагүйгээр тэгсгээд тарагтчихна. Зарим нэг шийтгэхийг оролцсон хүмүүс нь мөн лээ тэгсхийгээд л албан тушаал бууж ажилгүй болж байсан байх юм. Энэ бүхнийг цуврал нэвтрүүлгийн дараа дараагийн дугаарт дэлгэрэнгүй өгөх болно. Харин одоо нүдэн дээр ил харагдах ийм аимшигтай идэж уусан явдлуудын хажуугаар төр засгаад нүдэн айна өнгөрч байсан талаар сэтгүүлчдийн тэр үед төвшүүлэн тавьж байсан хэвлэлийн нийтлийн зармаас үргэлжлүүлэн танилцуулъя. Одоогоос 2 жил шахмын өмнө буюу 1998 оны 2-р сарын 20-ны өдөр Монгол-Оросын хамтарсан Эрдэнэт үйлдвэр Монгол Расцветмет нэгдлийн Монголын болон Оросын хэсгийн зөвлөлийн гишүүд Монгол Улсын ерөнхийлөгч Нацгийн багаандаас нэгэн илгээлт хүлээн авсан бөгөөд уг илгээлтэд ноён ерөнхийлөгч хамтарсан үйлдвэр нэгдлийг сайн удирдах үр дүнтэй ажиллаж байгаа Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Отхон Бэлэг Монгол Расцветмет нэгдлийн ерөнхий захирал Бадам Сүрэн Нарыг ерөнхий захирлаар үргэлжлүүлэн ажилуулах нь зүйтэй гэж үзэж байгаа өөрийн байр сууриа мэдгдсэн байжээ. Сонирхолтой нь гэвэл ерөнхийлөгч ийм хүн нэг компанийн удирдах зөвлөлийн гишүүдэд илгээлт явуулсан нь үндсэн хуулийн 33-3-т байгаа. Ерөнхийлөгч Монгол Улсын их хурлд болон ард түмэндээ хандан илгээлт гаргаж, улс орны дотоод гадаад байдлын нэн чухал асуудлаар мэдээлэл саналаа оруулж болно гэсэн заалт. Ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-д буй Монголын ард түмний эв нэгдэл, улс орны эдийн засаг, улс төрийн доктортой байдлыг хангах шаардлагатай гэж үзвэл бос судлаар улсын их хурлд болон ард түмэндээ хандан илгээлт гаргана гэсэн заалтуудыг тус тус зөрчсөн явдал болсон байсныг тухайн үед хинч анзаарсангүй. Яг уг зөвлийн 12 гишүүний 6 нь монголчууд юм болохоор тэднийг ард түмэн мөн гэж үзэж болох юм. Харин нөгөө 6 орсыг нь Монголын ард түмэн гэж үзэх үү? Оросын ард түмэн гэх үү? Хэд хэдэн хуулийн заалт зөрчин байж, ийхүү илгээлт явуулсан үйлдэл нь өөрөө сонирхолтой боловч ноён Отхон Бэлэгт эрхэм ерөнхийлөгч яагаад ийхүү хайр зарлаад байгаагийн шалтгаан нь бүрч анхаарал татаж байна. Болж буй үйл явдлуудыг логик дарааллаар нь хэлхсээр байж явтал яв явсаар Эрдэнтийн Оросын мэдлэлд байдаг 250 гаруй сая долларын үнэтэй 49% 200 гаруйхан мянган ам доллараар хувьчилсан явдлыг эрхэм ерөнхийлөгч маань ямар нэг хэлбрээр дэмжиж байгаа юм биш үү гэсэн таамаглалд ирэхгүй хүргэсэн байна. Эмсэл 3 дахь засгийн газараа нүд өнхийг үзлээ. Гэвч ноён наран цэцэрлэгт амин төрсэн асуудал нь хөрөнгө ихтэй банк биш, харин нэг муу цахиа.
Дээр дурдсан захидлын цаад эзнийг хайх эрлийг улсын ихээр урал албан ёсны болгохын тулд ажлын хэсгийг томлон ажилуулах шийдвэрийг тухайн үед гаргаж байсан. Гэвч тэрхүү ажлын хэсэг одоо хүртэл сураг алдарсан хിവэр. Хэвлэлийнхэн ч юу болж байна гэж нэг хөөцөлдсөнгүй бодвол яагаад ч юм энэ сэдвийг хүндсэн хүн мөрдөл шахалтанд өртөө байдаг болохоор болгоомжлсон ч байж магадгүй. Хүчний өмнө хүчгүй гэдэг шүү дээ. Янз бүрийн таамаг байна. Бид дараагийн үргэлжлэх цувралуудаараа энэхүү таамагуудын үнэнд хэр ойртсон эсхийг өнөөх сураг алдарсан ажлын хэсэг шалгаж тогтоосон эсхийг та бүхэндээ ямар ч байсан хөөцөлдөж олж дуулах амлаж эхлэл хэсгээ ингэсгээ зэглэе. 100-ны шилдэгүүдийг тодруулах отхон номинацаар нэр дэвшин шалгарсан шилдэг луурын тийхүү тодорхойлсон шалтгааныг шинэ баримтаас ус харин хэвлэлүүдэд хэдийн нийтлэгдэж олонний хүртэл болж байсан материалуудын зах цухаас хайхтал ийм байна. Маргааш нэвтрүүлгийн 2-р дугаараар дахин уулзъя. Баяртай.